مشروع. هود بسو بسو هود بسو. مين ياسين؟ I don't know. وش ما يجي تبي؟ بياسين. مين ياسين؟ بياج بدتي. شو مو ياسين مو؟ كو. شو غرور هذا حتى قد تدري كي تجلس شتى. أوري مريكو. чи яат юм бэ? Арай бол хүү тоол ицэр байгаа л нүдж байгаа шүү. Би яаж мэд гэдэг юм? Мууны тест дуудагсаа намайг хилдэг юм. Чод өдрөөр хараад уншиж. За хамгийн гол нь алдаж болохгүй шүү. За тий ахихаа шүлгийг сонсоо. Бол ундоо чи очиад харна за. За за. За ой. Ош ош ош. Хамгийн гол нөгөө төгөө мар. За за. Юу гэж мартсан бэ? Окей штэ. Гүрэх. Манайх нэм гасуухан мэдхгүй гэж. Юу? Яса. Сонима. Ийм хим дууралж идэг. Гүй харин тий. Найд нь хоолыг налаагаад өгье. Гүчи чи яач хав? Яасын? Чиний наад нүрэ амчи яатсан бэ тулгаа? А? Али чи наашныг хараадах та? Али хараадах аа? Хүүх! Тус хатсан байж тээ ли? Ха. Хин зодуулч явъя. А? Зүгээр л да. А? Мөн хог зүлгээд өг. Тий, зүлгээд өг, зүлгээд өг. Тэгээ. Ха. Хин. Ма. За. Ма ватра. Тусыг тусаар. Тэгээ. За, хин зодчих хэл. Хинэ хэл. Хаан байна. А? Зүлгээд өг. Манай хоёр анагаах уу? Ха, газ нүрээрээ хоолдоо болж идэх юм ингээ хайчдаг. Ядаж өөр газар дээр сууж болно шүү дээ. Та хоёр жоохон 50 байж л да. Юу яриад байгаа юм чи? Яаж 50 байх юм бэ? Нэг их бодож чадах чи. Али очоод чи тэмүүлсаа тэр алаад зүлгээд өг. Тий. 50 байгаад юу гэсэн үг юм бэ чи? Нүрэ хамаа ийм болох ч 50 байгаад солироод ах юм. Ха, лаа ари гачаа. Яаж хэлсэн чи? Юлхийн явах гээд шүү дээ. За тэгээ хурд яа. Явлаа шүү дээ тэмүүлч юу. За хэлээ хэл. Хэлээч. Гэ тулгач яа аль хурдан яриадга л да. Аль хийлээ. За хин. А? За түргэл түргэл. Төгсөө хоёр. А? Нэг охинд. Сайн болчихжээ. Юу юугни? Юу? Төгсөө минь дээч. Гэ залуу насанд хүүхнээс болж аль муудалц хийж барах юм бэ? Хм? Энэ санаа зовоод байх хэрэг юу байна чи? Яа сэргэлэн бай. Ямар их шаардсан юм бэ? Төгсөө. Чи тэр халуун надаа үнэхээр тийм хайрт юм. Тулгаа. Чи халуунаад үнэхээр сайн юм уу? My name is Гамболт. I have 3 friends.
One of them to Tulga. But I don't understand to Tulga. Good night. Энэ компьютер хий асаасан юм бэ Марла? Би асаас юм аа. Тоглоом байна уу гэж үзсэн. Ямар юмны тоглоом байдаг юм бэ? Йоо. Ажилгүй болгочих шахлаа. Битгий минь болж байл та. Тэгэхээр манай дээр адилхан төсөл ирдэг л дээ. Гэхдээ арга барил, зорилго чиглэлийн хувьд өөр өөр байдаг. Манай дээр ирсэн энэ хоёр төслийн арга барил, зорилго чиглэлийн хувьд адилхан байгаа бид их гайхаж байгаа. Ер нь бол хамгийн түрүүнд ирсэн төслийг барьж авахар шийдсэн. Гэтэл өнөөдөр газар дээр нэрсэн чинь зөрчилдөд байгаа учраас та бүхнээс тайлбар хүсэж байна. Бид энэ төслийг 5 жилийн өмнөөс хийж эхэлсэн. Айдхан төсөл байдаг л да. Гэхдээ ийм айдлахан баймаргүй юм да. Тэгэхээр бид нар ингэж байна. Манай төслийг хэн нэгэнд алдагдсан гэдэгт ерөөсөө эргэлзэхгүй байна. За тийм байж. Танай төслийн их өвчин байна уу? Байгаа. Бидний төслийн наривчлсан задарга хэрэгтэй. А энэ байна. Давцтай. Тэгэхээр ингээ өнөөдөртөө би энэ төслийг авч явж хянаж үзье. Ер нь хоёр төслийг хооронд нь харьцуулж үзнэ. Хоёр дугаар тэгвэл танаа би төслийн багийнхантай уулзах хэрэгтэй. Бололгүй яах вэ? Бата. Чи төслийн гэдгийг цуглуулах хэрэгтэй байна. Тэгээд тэг. Оо, би хатаха. Сайн уу төсөө хаа? Сайн. Танах таарсан уу? Гүйгүй, завсралж байна. Манах таарсан шít. Яасан? Би тэмнийг мэлгэсэн юм аа. Тэгээ хэлээч. Наашра. Юу вэ? Юу ч. Тан таарсан юм уу? Таарсан. Тэгээ хариуч чи. Гүй би хүн хүлээж ийна. Аа. Танай хичээл тарцсан уу? Гүй завсралж байгаа гэдэг ах чи. Аа.